Өнөөдөр бүгдээрээ миний цүнхийн хичээлийн цүнхийг маань танилцуулах болно. За, эхлээд нэг ийм. За, миний энэ цүнхний асар бол хоёр байгаа. Энийг манай эгч маань авч өгсөн, манай хамаатны. Тэгээд харин манай ээж маань авч өгсөн. За, одоо доторхыг онгойлгоцгооё. Ийм энэ бүр аймар хүнд байна. За. За, нэг иймэрхүү байгаа. За, эхлээд пеналнаас эхэлье. Энэ гоё оосортой, энэ цагаан байсан дотор гэхдээ би будаад цэнхэр болгоцсон. За, ийм хар, ийм гоё үслэг, би тийм үслэг юманд дуртай. Доторхыг онгойлгож үзүүлцгээе. За, энийг ийм гоё миний хайч байна. Зарим миний хоёр харантай, миний хоёр үзүүрлэгч энэ гоё, ийм гоё энэ ардаа толитой үзүүрлэгч байгаа. Яг энүүгээр нь ингэж онгойлгохдгоо. Жоохон хогтой байсан. За, энэ харин миний нөгөө үзүүрлэгч маань. Одоо сайн харагдахгүй бол ингээд. За, энэ харин миний хамгийн дуртай. Манай ах чинь өлбөрөөд ээж байна. Балларуул маань байгаа. За, тэгээд дуусч байгаа юм аа. За, одоо миний харин өнгийн харандааны пенал. Энэ гоё саамаатай аймар гоё. Энэ зүрхэн манай эгч маань өгч байсан. Надаа ийм гоё ийм юмнууд маань байгаа. Миний хичээлийн дэвтэр, нэг ийм би баахан юм бичсэн юм аа. Энэ аймар хөөрхөн байгаа. Энэ ардаа бас манай эгч маань өгч байсан. Яг нэгдүгээр ангиа би төгсөж байхад манай эгч маань 9 сарын 1-ээр өгч байсан. Ийм гоё цэцэрлэгээ төгсөж байхад миний цэцэрлэг би цэцэрлэгээ төгсөж байхад манай эгч өгсөн. Тэгээд хоёрдугаар ангид л хэрэглэж байна. Энэ ардаа миний гэрийн даалгаврын ийм өнөөдөр чинь 9 сарын 26 шүү дээ. Ийм гоё хоёр өөр өөр ийм хөөрхөн зурагтай. Аймар гоё. Би ёстой дуртай. За, энэ харин миний хамгийн дуртай шугам. Энэ ардаа ийм гоё саатай аймар гоё. Би бүр энд бүр 10-аас 100 байсан ч хамаагүй. Үгүй. Миний сав байгаа. Дээшээ тавьчих. Тэгээд энэ харин миний хүн орчмны ном байгаа. Энэ одоо хүн ба орчин. Дахиад нэг шугам байгаа. Энэ бол би 10-аас 8.5 ёстой гоё. Занга вайн тийм сургуулиар өмссөн зөөсөн. Тэгээд нэг юм өнгийн цаас байгаа. За, тэгээд болчихж байгаа. Үгүй, болоогүй мэн энэ ардаа. Энэ бүр аймар хөөрхөн. Нөгөө нэг аймар наалдаж маалдаад стресс тайлдаг тийм юм байдаг штэ. Яг тийм аймар гоё. Би стресс миний стресс маань хүрхээр би нэг ингээд баздаг. Миний энэ доторхыг танилцуулъя. Энэ нөгөө нэг хумсны наалтан бод гэдэг штэ. Тэр би хумс наадаг байхгүй юу? Тэгээд тэр миний үсний боол энэ бүр аймар гоё. Манай эгч авч өгч байсан Оросоос. Орос илүү юу лээ? За. Би жоохон Орос морос Оростой төрөлтэй юмнуудыг жоохон андуураад идэх талтай шүү. За, энэ нэг юм энэ чинь зүүтий юм байхгүй юу? Энэ ийм гоё хөөрхөн муур. Миний хамгийн дуртай амьтан бол муур гэдэг байгаа. За, одоо энийгээ зүүе. Йой. За, зүүчлээ. Энэ миний хамгийн анхны урт бичлэг байгаа. Тийм, бүр аймар гоё. За, энэ харин миний усан будаг байгаа. Ийм хоёр байгаа. За, нөгөөх нь харин фломастер байгаа юм аа. Энэ бүр аймар гоё за юу. Аймар урт болсон чинь одоо жоохон боль. Тийм. Гоё. За, өнөөдрийн бичлэг ингээд дууслаа. Баяртай.